За тэгээд өнөөдөр мэдээж одоо ингээд яг 6 дансны арга гэдэг одоо хүмүүсийн санхүүгийн асуудлыг хэрхэн зөв зохицуулж болох вэ гэдэг энэ талаар бүхэл бүтэн ном гаргаад хүмүүс лекц уншаад явж байгаа ийм лектор хүнийд эрдсний хувьд тийм ээ бас зүгээр нэг олзуурхад юм асуучих гэж бодож. Манай үзэгчид ч гэсэн маш сонирхож байгаа болов уу гэж би бодож. Мэдээж айл өрх бүрийн хувь хүн болгоны санхүүгийн асуудал гэдэг өнөөдөр хамгийн хүн асуудлуудын нэг шүү дээ тийм. Энийг жишээ нь хэрхэн зөв яах вэ одоо? Зохицуулах гэж байна. Тийм. Юу зөв миний хэрэгэлдэг дансны аргачлал бол 6 нь бол сүүлд л үссэн юм. Гэхдээ тэр чинь 6% байсан шүү дээ. 7 данс 10 хэдэн салбар байхгүй. Оо зөө. Тэгэхээр тэрийг ингээ ярих юм бол тоо яриад толгой иргэнэлтэй. Тэгэхээр тэр дансанд юу явуулдаг байгаа юм бэ гэхээр зүгээр өөрийнхөө амьдралын хэм маягийг удирдах гэдэг юм явагдаад байгаа. Би зөв яг өөрийнхөө хувьд ямар арга зүй санд болгомоор тэгэхээр маш энгийн санал болгомоор байна. Тийм. Хэдэн хувийн хадгал ер нь хадгаламж байхгүй дээ. Тий, ер нь бол ер нь хадгалал хэдэн хувийн хадгалдаг байсан нь уу байгаагүй юу? За яг хадгал бол манай ихнэр л хадгална шүү. Хэдэн? Одоо хэдэн хувь би бол яг тэгж хуваар нь тооцож бол ерөөсөө үзэж байгаагүй манай. За. Банкнууд нэг юм жишээ нь 100 бит хоёр гэр бүлээр аялсан. Монгол оролдоо. Энэ чинь зохон увс архангаа гэдэг ингээд аялж явсан. Тэрний хоримтлалыг үүсгэн гээл жишээ нь ингээд ихнэр бол хадгалж агаад тэгээд тэр бүр аялсан байхгүй. Тэр бол манай ихнэр нэг тэгэл нэг юм илүү данс нээж мэгээч ч юм уу. Ингээгүй зүгээр ингээл жоролцсон. Тэр мэдээч байсан. Тэр яг хэдэн хувийг хадгалаад ч би тэгж процентлж бол үзээгүй. Зөв. Бидний нэг юм онцлог байд юм байлаа. Бид нар тооцоо мооцоо хийдэг арга хүмүүсээ санал болгоод байдیں۔ Тэр тийм сайн арга биш. Хуулга гаргаж ирээл. За одоос тэр нэрээ би яг юу хэрэглээд байна гэл те. Яг энэ бол зүгээр нийтлэг арга. Муу бол биш. Гэхдээ биднэрт тохироогүй. Жишээлбэл одоо өөрийнхөө утсан дээр картууд хэрэгэл данс хэрэгэлдэг үстэй. Хэрэглэн. Тий. Тэнгууд ингээд дэлгөөд үзэхлээр баахан юмнууд гарцсан байгаа тийм ийм идэж уусан энэнгээр явсан баг дансчин амьдралыг чи хүрнэ шүү дээ тийм. Тэгэхээр за энийг ста хасчихсан гэсэн юм ингээ гаргаад ирэхлээр олддгоо байхгүй. Ялчгүй. Тий яах вэ ингээл тийм. Тэгэхээр нэг ийм арга тэр ямар арга вэ гэхээр байгаа дансан дээр анализ хийж харахын оронд үгүй зардал дээр ажиллахын оронд байгаадаа хүрэх гэдэг дүрм маягүй ингээ. Танаа ихнэр хэрвээ яг аялье гээд мөнгө цаашаа хийгээд ихлээр хийчихэж байгаа байхгүй. Аялахгүйг л хийхгүй байхгүй. Тэгэхээр тэр чинь тэрэндээ л тохируулаад байгаа байхгүй. Тэгэхээр тохируулж л амьдраад байна. Маш сайн Монголд ажилгүй байхдаа би амьдрал байгаа байхгүй. Бүр тархаж байсан ба шүү дээ. Тэгэхээр энэ чинь ажилгүй тархан мэн гэж айгу сонирн байгаа байхгүй. Уг нь турах хэвээр тэгээ бүр ингэ тий хэцүү байх хэвээр. Тэгсэн чинь тийм биш. Тэгэхээр нэг ийм энгийн дүрм юу гэхээр тэгээ ажилгүй байж байгаад ажилтаа болохлоороо юу цалин хөргөө ажиллах. Тэр нь бүр гоё хэсэг. Тэр ажилгүй байхдаа болоод исэн байж. Тэгэхээр энэ манайхан нэг юм болгодог л арга байгаа байхгүй. Болгоно. Яаж гэл болгодог. Тэгэхээр ажилгүй байхдаа болгож исэн шигээ ажилдаа болохдоо яг ажилгүй байсан шигээ байчих юм бол тэр хугацаанд таны орлого чи хоримтлагдана шүү дээ. Үндсэн дүрм л тэр. Тэгэхээр миний нэг хэрэгэлдэг энгийн арга юу гэхээр олон дансандаа биш. Хоёр дансны аргыг л санал хэлсэн байхгүй. Яг одоо түрүүний хэрэгэлдэхгүй байгаа данс шүү дээ. Тэр чинь бол ингээд яг бэлэн гой хүлээж шүү дээ. Чи 50%-аараа цалингаараа амьдрах гад үзээрэй гэж. Амьдрдаг. Одоо нэгсэндээ чэйж цалингаар 50%-аар нь ороод ирэнгут цээжэр нь гэсэн үг. Тий, цээжэр л гэсэн үг шүү дээ. Бүксийг бол ерөөсөө март. Тий. Тэгэхээр яг хөө тэгэж хуваасан ч болно. Гэхдээ зүгээр ороод ирэнгут шууд 50-ыг нь хий. Цээжэр нь бүксөөр нь гэхгүйгээр. За. Юу ямар ч мөнгийг. Тэр л чухал. Юу гэсэн үг гэхээр байгаагаа бүгднгийн хэрэгэлчээд илүү гарсан хадгална гэж уусаа байхгүй тийм байдаг. Тийм боломж. Гэтээ ингэж амьдраад үзэх юм бол цаана нь юу хөндөгдөх вэ гэхээр яста шинэ амьдрал руу орно. Чиний хувьд. Миний хувьд ч гэсэн тийм байсан. Юу гэхээр би бол ингээд түрээсийн байр амьдардаг байсан мөртлөө манайх чинь одоо ингээд багаар нэмж байгаа хэрэглэгдэхүүн гэх юм уу. Сая сүүл нэрээ тэгээд мөнгө ингээд хадгалж агаад их нэртэй машин авсан. Угаалгын машин л да. Нэртэй ч биш гэртэй. Тэгэхээр юу гэхээр хуримтлал чинь үүсч эхлэегүй байхад тэрнгийнхаа одоо манайх ч дансандх мөнгөнийхаа
10-30-аар нь худалдаа авалт гэдэг нь шүү дээ. Энэ чинь зээл гэсэн үг шүү дээ. Уг нь бол 11 зарчмаараа амьдралынхаа хэрэгцээг хангах гэдэг дүрм чухал байхгүй юу? Тийм болтлоо эхний даалгаврын юм бэхлээр яг дөнгөж алхам хийж байгаа үед бол тэсэх гэдэг дүрм явж байгаа. Буюу зохиомол ядуурл гэсэн үг. Ядуу юм шиг харагдана гэсэн үг. Гэтэ ядуу биш. Тэр нэр хүнд мөндө хошин тавих гэсэн үг. Гоё харагдах шичих хэрэггүй гэсэн үг. Яг байгаагаараа л би өнгөрсөн жил дээлтэ өвлөсөн. Миний авсан куртэг муу куртэг гэсэн учраас өдөн сагараад лекц уншдаг өнөө тайлахаар дахиад шиг пургаад байсан. Тэгэхээр би дээлээ хавар намрын дээлээ гаргаад өмсөн, өвлжингөө өмссөн. Намайг ч одоо таастаа нэг уламжлал гэхгүй би харин хувцгүй болохоор гэж хэлдэг байсан шүү дээ. Гайхдаг байсан. Куртэг авах мөнгө алганаад. Үгүй өөртөө юу хийж байгаа. Буруу дүрм гаргаад буруу шийдвэртэй хувц авсан учраас өөртөө шийтгэлээ өгч байгаа. Хоёрдугаар бага мөнгөөрөө бүгднгээр амьдралдаа хандахыг хүсэхгүй байгаа учраас хуваагдлагын системээр. Яг өнөөдөр бүгдээр манад ирэх гээ тэгээд хараахан би амьдсангүй. Би юу яадیں۔ Дансныхаа аргыг яаж хэрэгэлдэг вэ гэхээр орцсон шууд орлогыг шууд одоо 6 хуваадгийг. Зүгээр хүмүүс санал хэлэх гээд байгаа би өөрчилж хэлэх гээд байгаа санал бол орж иж байгаа орлого шууд 2 л хуваа. Ямар ч мөнгө орж ирсэн гэдэг дүрм. Тэгээд тэр 50%-аараа яаж ийл хүргэл гэсэн үг. Хүргэн ямар ч зүйл бол өгөхгүй тодорхой. Тэ амьдрын. Энэ систем явж агаад жил хүрэхгүй хугацаанд таны санхүүгийн систем сайжирчдаг байхгүй үндсэн дүрм нь. Сая нададтай гэр бүлийн 2 коучинг авч байгаа. Бид нар саяхан хэмжилт хийж үзлээ. Тэгсэн яасан гэсэн чинь нөхөр нь 123 кг жинтэй байсан. Сарын дотор 10 кг хайсан. Тэднийх нөхөр нь ганцхан ажил хийдэг. Эхнэр нь ажилгүй. Одоо гэртээ одоо танахтай хийх төстэй жишээ юм ба штэ. Тэгсэн тэр хоёрын дансанд нэг 7 сая л байсан. Яг 7 сая 900 бүр яг бүр бодит дүнгээ хэлж байгаа. Өөрчлөлтийн төлөвийн өнөөдөр сарын дотор харсан чинь 11 сая болцсон. Яаж вэ гэдэг юм л баггүй. Тэр хоёр 50% хадгалсан дүрм баггүй. Гэхдээ өнөөдөр тэр хоёрын амьдрал муудаагүй. Яг гоо зарим хэрэгтэй хэрэггүй юмнуудаа таанд чадсан. Хамгийн түрүүнд юу чухал вэ гэдгийг олж хардаг болсон. Дэргүүр ороод хэрэггүй юм авах болсон. Орой хүнд хоол идэхэ болсон. Амар том зардал хэмнэгдэж шин чинь. Тэгээд одоо гол зүйл нь юм гэхээр сарын өмнө уулзчихсан 7 сая төгрөг нь бол яг хаа тийг хадгалдаг тэгээд илүү гарвал хэрэгэлчэндээ гэдэг юм байсан бохоггүй юу. Тэгвэл одоогийн 11 сая нь бол ямар ч нөхцөлд хамаагүй цацагдахгүй гэдэг юмар орсон бохоггүй. Хүүхдүүдэд хадгаламжтай бага. За. Ирээдүйд тийш бол огт ордог. Тэрийг бол ерөөсө боддог. Сайн байна. Энэ бол хадгалж байгаа хэлбэр мөн. Гэтэ энэ бол сайн хадгаламж биш. Яагаад гэвэл та хоёр өөрсөндөө хадгаламж байхгүй учраас таны хүүхдүүдийн хадгаламж биш эмзэг гэсэн үг. Ямар нэгэн дүрмэн дээр одоо яач магадгүй гэсэн үг. Яагаад л эрсдэл үүсэх юм бол хэрэг өвдөхөд бэлэн үү гэдэг асуулт аягүй чухал. 30 сая төгрөг хэрэгтэй гэж бодъё л доо. Зөв гинт тийм тохиолдол зөндөө шүү дээ. Зөндөө Монгол зөндөө биш. Тэгээд тэрийг яах? Байраа зарах гээд байрыг чинь авахгүй шүү дээ тэр цаг үед. Эсвэл одоо машинаа зарах гээд машин чухард авахгүй шүү дээ. Байж л шүү дээ. Гэтэл цаг яаралтай мөнгө хэрэгтэй өвдөд секунд минутаар бүх юм ярих гэдэг яах вэ? Тэг хадгаламжтай байл гэдэг л асуулт. Чам хөрөнгөлөөс мөнгө байгаа юм. Юус их холдыг юус хамаахгүй. Бага холдыг ч хамаахгүй. Мөнгө хуваадгүй гэдэг нь чухал. Өнөөдөр би нэг маш чухал өрөө хэлэх гээд байна. За. Хадгаламжгүй нэг битгий ажилд аваа гэж. Хадгалдаггүй нэг. Яагаад тэгэхээр мөнгө хадгалдаг хүн бол их бага нь хамаагүй. Өөрөө санаачлахаар мөнгө хийдэг. Хэн ч шахахгүй. Тэгэхээр тэр бол маш хариуцлагатай. Хоёрдугаар санаачлагтай. Гуравдугаар ирээдүйнхаа төлөө анхаарал хандуулдаг, алсыг хардаг. Дөрөвдүгээр гэр бүл хүмүүстэй багаар ажиллаж чаддаг, мөнгө хадгалдаг, тэрийг хүмүүс рүү хамаагүй цацдаггүй. Тавдугаар тансаглаж гоё сайхан туурддаггүй. Тэгээд өөрийнхөө шунлаас татгалздаг. Маш олон хувилбарууд гарна энэ дотор. Хүмүүсийн хайгаад байгаа тэр ажил хадгаламжийг дагаж. Тий. Тэгэхээр би бол юу гэж хэлэх гээд юм гэхээр хэдэн төгрөг хадгалж байна гэдэг ийм банкны хуулийг авчрах тухай биш. Хэр циклээр дандаа мөнгөө цаашаа хийсэн бэ гэдгийг нь банкнаас тодорхойлт авдаг болоос л гэж хүсэж байгаа. Хүний нөөцөд хэлэхэд сар болгон манад мөнгө хийсэн хүн байна гэдэг тодорхойлтыг авчруулад тэгэх юм бол тэр хүн санаачлагтай байна. Тэр хэдий хийсэн ч юм уу тэр чинь бол хувийн асуудал шүү дээ. Тий.
Яг хэд хадгалагдаж чинь хамаагүй. Энэ бол төчнээ жилийн хугацаанд сар болгон манад ийм одоо хоригдлол хийсэн, хадгаламж хийсэн хүн байна гэдэг тодорхойлтуудыг танк өгдөг болчихвол тэрийг харж ажилд авах шиг гэдэг одоо хүний нөөц. Уриалга шүү. Тийм байна, уриалга ба шүү дээ.